2017 оны 7-р сарын 5-ны өдөр дугаар 169 төрийн ордон Улаанбаатар. Гадаад улсын иргэдийн Монгол улсын төрийн ордон медалаар шагналт тухай. Монгол улсын үндсэн хуулийн 33-р зүйлийн 1-р хэсгийн 7-р заал, Монгол улсын ерөнхийлөгчийн тухайн хуулийн 15-р зүйлийн 1-р хэсэг заасны үндэслэн зарлиг болгосон. Монгол соёл, түүхийн үнэт зүйлийг түгээн дэлгэрүүлэх, хадгалан хамгаалан сурталчилан танилцуулах үйлсийн хичээл зүтгэл авиас билгээрээ мандалын төвжээлж, үндэсний бахархлыг бүрэлдүүлэн зохицоход үнэтэй хувь нэмрээ оруулсан дараах иргэдийг алтан гац зодонгоор шагнас гуйв. Чи бүлэг бүгд найрамдахтай ард улсын өвөр Монголын өөртөө засах орны үндэсний урлаг зүйлийн хүрээлэнгийн хэлтсийн дарга. Баяр бол бүгд найрамдахтай ард улсын өвөр Монголын өөртөө засах орны бүхэн аварга. Нина Санжариковна Уланова, Оросын холбооны улсын бүгд найрамдах халинг улсын төвөг соёлын өв сангийн тэргүүн. Цэрэндаш Ердиневич Доржиев, Оросын холбооны улсын бүгд найрамдах Бурайд улсын ардын хурлын дарга. Орша Кошбусар Аркчаевна, Оросын холбооны улсын Туван улсын Эрзик районы Мегендерин үйлдвэрийн дарга. Комбо Алтын Кейс Чандирын өмнө Оросын холбооны улсын Туван улсын зохиолч, зарлиг буулгасан Монгол улсын ерөнхийлөгч Цахиагийн элбэг дорж. Зуршлах сайхан болж байна уу? За. Бэна, бэ бишкэ гэргээр байж гэнэ уу? Таныг нэмэн өрөөр кешин. Таны сайхан ярилцлаа болж байна уу? Ажил сайн байна уу? Хорошо. За. Яг бидний сайн мэдхээр бол одоо морин хуурчээ болохгүй ирсэн байна. Замун одоо үндэсний бүхийн одоо тамирчин Баярбаатар. Гэх мэтийн одоо Монголын талаар одоо сурчлагаа сайн хийчихсэн. Алтартай хүмүүсийг төрийн тэргүү шагнаж байна. Үндэслэл бол ерөөсөө энэ шагналыг одоо хүртэж байгаа 6 хүн бол олон жил өөрсдөө уухгүй хөдөлмөр тийм ээ. Тэгээд үйл ажиллагаагаа Монгол орны одоо өв соёл, урлаг, спорт, бид рүү нэрсэн шинжлэх ухаан, эдэмшлэгний чиглэлээр ажилласан энэ одоо хүн одоо ажил хөдөлмөрийн үнэлж олгож байна. Би одоо энэ жил 66 жил морин хуур хуурдаад тайсан дээр 60 жил хурж байна. Энэ хуурийн өгшиг бол нэг хүн үндэснээ амьдрал үхлээ марсан чи тэрний өсөн дотор нь Монгол цус байвал энэ хуурийн дуугийн сонсны тэр өсөхийн тэр бүглэрсэн тэр юг нь нөөдөх чадалтай. Тэгтээ морин хуур бол агүй ихэ гэж би одоо ингэж үнэлж байна. Сегодня я был удостоен высокой награды государства Монголии. Президент Монголии лично сам вручил эту высокую награду мне, как представителю Республики Бурятия. Я сегодня, наверное, горжусь тем, что мы братские народы, и я, как с Республики Бурятия, бурят, удостоен этого высокого звания. Мне сегодня очень впечатлило то, что он не только Бурятия пригласил, но он пригласил своих собратьев. Это представители Тувы, это представители Калмыкии, это внутренней Монголии. Вот, не зря мы говорим, что мы вот эти национальности, которые проживают в Китае и в России, мы говорим, что мы
те монголы. И впечатление у меня то, что президент все-таки вручил нам эти высокие награды именно представителям этих субъектов, что очень отрадно. Я бы хотел лично от себя сказать большое спасибо президенту, признателен ему за то, что он оценил меня и в том числе Республику Бурятия. Орден, ихкі күнттер томсырта орден, монгол келін ұлыстан алтын қасын кедік орден мадынды өгәр, тіндәш ихкі байыртай ұм бәді, ода көксін медетті ұлыстан. Тәрі өлік дор жүйгі бі, әндір бі алың болады қарқы, әндір ода сүйледірін бөл жәнің. Тәрі ода көдімшен төксә жақы сүйледірсен медәт ұлсы құра жават, кесін көдімшен медәт, кесін көдімшен дүн сүйләд, әмтін тұған сеткілерін олына төлі кет жоқым ет және. Әді мәдінегі дұлыт жават, егәд байыр бақы кесіндің ішкі күнкіл, ішкі тол орта, ішкі томс орта үйлі күсәу әлбік дар деч санжанобды. Царан дүн ода хама ёбдық болна, әлді көтліхім болна, соған халық дәлгір жоғым болдыға. Түйме тол орта күн әлдің шын болу үшін соған халығы дәлгірәд тескілдің тасыта көтмеш олда дева жоқым ол жән, қардачы болады. Тегәд ода бі соннау, ода кеді оның дейсін тағы еріне, оның дейсін есін болма, ән орчылыңды. Ода танам оңғын мұқтық негі ауясарын, негі бәсін бәділерін құ үшін ауясар еге құ, дәндәкі құға әхі шығы, емі үзілген еге бәғат шәқын мұқтық күті санынауды. Түрін кезеңкі кептен еге дүңгәға бәғадана тана. Қазір тегіктің тана ұлыс, алта ұлыс көрәді бе, мөрге дүрсін немгін бол жана ода. Бұл Монгол түмінді өнің өтірі сайқын мен дөрге. Тегіт өтір ерің күлікчесі том шағыл күртілі машиғы байыртай бәйін. Ұлта өтілігі болық күжіға түрің үйхін адымда Монгол түмінің сайқын адарай.